1 бүхэл 4-ний 3-ыг үрждэг нь 7 бүхэл 5-ны 1. Гарсан хариугаа холимог баталгаагаар бичээрэй. За одоо үржүүлэхээс өмнө энэ хоёр холимог баталгаагаа бүхэл болгоно. Тэгэхээр 1 бүхэл 4-ний 3-ыг бүхэл болгохын тулд бидний өмнө үзсэн мэдлэг хэрэгтэй. За 1 бүхэл 4-ний 3. Тэгэхээр хуваараа хэвээр нь бичээд 1-ийг үрждэг нь 4, нэмдэг нь 3. Зэрэг зарлаад биччихье. 1-ийг 4-ийг үрждэг нь 1, нэмдэг нь 3. Тэгээд задлж бичсэн тоогоо бодоод хариугийн дэглэлтэнд тавьгаад 4-ний 7 гарнаа. 4-ний 7. За одоо нөгөө холимог баталгаагаа бүхэл болгоё. Мөн энтэйгээ адилхан 7 бүхэл 1, 5-ны 1-ийг хуваараа бичээд 7-г 5-аар үржүүлээд 1-ийг нэмнэ. 7, 50, 35, 1-ийг нэмээд 36. 1-ийг нэмээд 36. 5-ыг үрждэг нь 7, 35, 1-ийг нэмэхээр 36 болно. 36. За одоо гарсан хоёр хариугаа үржүүлнэ. Тэгэхээр 4-ний 7-г үрждэг нь 5-ны 36. За одоо энэ хариугаа үржүүлэхийн тулд том тоонуудаа хураачна. Тэгэхээр боломжтой тоонуудаараа үржүүлнэ гэсэн үг юм аа. Хуваана. Тэгэхээр хүртэр хуваар хоёртой хуваагдах боломжтой тоонуудаа олж харъя. Тэгэхээр 36 маань 4-т хуваагдана. Тэгэхээр 9-ийг өгөөд 9-ийг өгчээ. Тэгэхээр энд 1, энд 9, энд 1. Тэгэхээр хариу маань 7, 9-ийн 63, 5-1-ийн 5. За одоо өгүүлбэртэй байгаагаараа холимог баталгаа болгож бичих гэсэн. Тэгэхээр холимог баталгаа болгохын тулд 63-аа 5-таа хуваана. 5-ыг 63-ыг хуваадах нь 5. Тэгэхээр энд 1-ийг өгөөд 5-аа доор тавиад 6-аас 1-ийг хасгаад 1. 1 3-аа цааш нь буулгаад 2-ыг өгнө. Тэгэхээр 2, 5-ын 10. 2, 5-ын 10. 2, 5-ын 10. 12 биш 10. 10. Одоо хаснаа. Тэгэхээр 10-аас 13-аас 13 3 үлдээ. Тэгэхээр манай холимог баталгаа маань 12 бүхэл 3 5-ны 3. 12 бүхэл 5-ны 3. Ингээд манай хариу маань холимог баталгаагаар гарч байна. Хариу маань